Hi, бүгдээрээ сайн уу? За, энэ бол миний YouTube-д оруулж байгаа анхны бичлэг. Тэгээд за мэдээж гарч дээрээс одоо уншиж унш унш уншиж уншсан чинь уншсан бол Вау! Temu-гээс нэг хэдхэн юм захиалсан байгаа. Тэгээд тэрийгээ харуулах гээд ингээд бичлэг хийж байна. Ее. За миний хувьд яг 1 2 3 4 5 5 төрлийн юм захиалсан. За тэгээд яг юу захиалсан бэ гэдгийг одоо хамтдаа харцгаая. Yeah. За хамгийн түрүүнд стикер байна. За энэ стикер, би бүр стикерний айгүй хоббитой. Тэгээд өөрөө нөгөө bullet journal хөтэлдэг болохоор тэгээд стикер захиалахаа угаасаа мартахгүй мартаагүй. Тэгээд энэ бүр үнэхээр гоё стикер. За тэгээд энэ 50 ширхэгтэй байсан. Тэгээд бүгдээрээ нэг нэг ширхэг тийм бүр аймар лаг лаг зурагнуудтай байсан. За тэгээд энэ одоо ингээд жишээлбэл би одоо ингээд гэхдээ зураг болгоныг нэг бүрчлэн харуулж чадахгүй л байх л даа. Надад таалагдж байгаа нь Star Girl гэсэн гитар байна. Үгүй, ер нь бүр аймар лаг лаг стикерүүд байгаа ингээд яг ингээд харуул. Маш гоё. Oh, энэ бас аймар. За. За нэг иймэрхүү стикер. Энэ ихтэй бүр одоо нэг стикер зардаг дэлгүүрүүд би бол дандаа ч яг уу ихэвчлэн стикерүүдээ Growing Go-гээс авдаг. Тэгэнгүүт Growing Go-д аймар үнэтэй байдаг байхгүй юу? Одоо яг үнэтэй ч яг уу одоо ингээд нэг иймэрхүү стикерүүд 8000 гэдэг. Тэгэнгүүт энийг би аймар хямдхан авсан. Тэгэхээр энэ бүр солиотой гэж. Тэр би эндээс бараг дахиад авна гэж угаасаа бодож байгаа. Ингээд аймар их стикертэй болчихлоо. Ее. За дараагийн зүйл нь болохоор viral болоод байсан. Энэ байна. Одоо энэ нөгөө утсан дээр нөгөө тогтоочдөг штэ. Одоо миний утас энд байна. Тэгэнгүүт одоо ингээд одоо юм дээр ингээд шууд ингээд наалтад унадаггүй. Энийг одоо надаар хэлдэг мэдүүлж мэдж байгаа байх. Тэгээд ингээд энийг би авсан. Тэгээ энийг ийм үнээр авсан. Дараагийн юм нь болохоор нэг юм хавчаар авсан. За энэ ихтэй хоёр ширхэг байсан байхгүй юу. Тэгээ би нэгийг сая дүүдээ өгсөн. Тэгээд ер нь бол яг энэнтэй адилхан дахиад нэг байгаа л гэсэн үг. Ингээд аймар хөөрхөн за. Аймар хөөрхөн. Тэгээ би одоо охин юм болохоор ингээд юм хавчаар авсан байгаа. За энэ хавчаарыг ийм үнээр авсан. За дараагийн юм нь болохоор ээмэг авсан. За тэгэнгүүт миний одоо энэ зүүцэн байгаа ээмгийг би бас Таобаогоос захиалж байсан. Гэхдээ энэ төмөр яг энэ төмөр яг нөгөө чих рүү ордог нь бол мөнгө. Одоо мөнгө гэх юм юу юм бэ нэг тийм. Ямар ч зэн баал бол миний чих бол төмөр зүүхээр баалчихдаг. Гэхдээ энд бол баал болохгүй байгаа. Тэгэхээр төмөр биш гэсэн үг. Яг энэ нь бол төмөр. За тэгээ би энэ ээмэг ер нь бол өнгөө алдаад айгүй удаж байгаа болохоор өнгөө алдсан. Тэгээд ийм ээмэг дандаа зүүдэг ээмэг байна. Тэгээ би энээс дахиад авсан байхгүй юу? Оо хаалга. Зя. Шинээр авсан маань ийм байна. А хуучин маань болохоор энэ байна. Яаж харуулах вэ? Тэр ялгаатай газ. За одоо шинийг зүүж үзцгээе. Оо. Оо. Я. Ер нь чанарын ялгаа байхгүй юм байна. Гэтэ энэ арай хүнд санагдаж байна. Бас том юм байна. Бас жоохон урт юм уу? Ийм ялгаатай. Тийм байна. Энэ илүү гоё харагдаж байна. Я. За ийм байна. Тэгээ энэ ийм ёол авсан. Ямар ч байсан. Дараагийнх нь болохоор энэ ээмэг байна. Аймар хөөрхөн ээмэг. За. So cute. За одоо яг одоо зүүж үзвэл энэ хойноо ингээд хоёр юутай байна. Хоёр хоёр байгаа юм байна. Ээмэгээ зүүж үзцгээе.. Oh my God. Oh my God. Яг хойд хэвтгий. Oh my God. Аягүй хөөрхөн харагджээ. Вау. Энэ хавчаарыг авчи аягүй илүү харагдаад байна. Оо, аягүй хөөрхөн харагджээ. Тийч харагдахгүй байна уу? Өө, бүр яг амь дээр харангуут гоё юм за. Амь дээр биш ээ, яг ингээд бичлэгэнд бол гоё харагдахгүй байж магадгүй. Гэхдээ яг ингээд толинд харангуут бол nice. Яг ер нь бол хүмүүс ингээд хамгийн гоё юм хамгийн сүүлд одоо иддэг штэ, хоолон дээр ч тэр. Тэгээд би ч гэсэн хамгийн гоё зүйлээ яг хамгийн сүүлд нь харуулах гэж байна. За, би энэ эмгийг юм ингэ авсан. За, хамгийн сүүлийн гоё юм нь утсандаа case авсан. Би саяхан бас утсаа солиод тэгээд яг өнгөгүй case тэй байсан. Аймар хөөрхөн. Харалтаа та нар. За, одоо зүүж үзье утсандаа. Миний утасны case нэг ийм байсан байхгүй хойно ингээ миний зурагтай. За, эхнийхийг нь хийж үзцгээе. Өө, бүр аймар хөөрхөн байсан. За, бүр үнэхээр хөөрхөн байна. Oh my God. Энэ дээрээ нөгөө энийг наана гэсэн үг. За, тэгээ энэ case бүр үнэхээр гоё. Тэгээ ингээд зя нөгөөх нь хийж үзье. Надад л Temu бүр үнэхээр таалагдсан. Сая шууд хүргээд ирсэн. Бүр яг гэрт. За. Аймар хөөрхөн байгаа сте. Зя, ингээд нэг юм хоёр хөөрхөн case тэй болсон юм даа. Энэ хоёрыг ийм төгрөгөөр авсан. Oh my God. Энэ хэд маань нийлээд нэг 18 мянган төгрөг болсон. Тэгээд би бүр үнэхээр баяртай байгаа. Тэгээд ямар ч гэсэн гоё бэ. Баярлалаа. Тэгээд миний бичлэгийг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд like дараад subscribe хийгээд үзээрэй. Баяртай..